Монгол улс халуурта хүнийхээ тоогоор 1.3 тэрбум хүнтэй нэгдэх улсыг ардаа орхиж дэлхийд тэргүүлж эхэллээ. Улаан бус улсантай холбогдуулан дэлхийн улс орнуудад иргэдээ Монгол улс руу зорчихгүй байх анхааруулга өгч байна. Монгол улсын хувьд эмнэлгийн байгууллагууд ачаалал дийлэхгүйд хүрч иргэдээ гэрээр нь тусгаарлан эмчилж эхлээд байгаа. Тэгвэл гэрээтэйгээ иргэд 7 хоногийн эмний мөнгөндөө 200 сая төгрөгийг зарцуулж байна. Цар тахлын нөхцөл байдал өдөр ирэх тусам нэмэгдэж байгаа энэ цаг үед хөнгөн хэлбрээр өвчсөн өвчтөнгүүдийг гэрээр заавар зөвлөгөө өгч эмчилж өгж байгаа. За тэгвэл ийм нь одоо хэтэрхий үнэтэй байна гэж иргэд бухимдаж байгаа. Одоогаараа яг зах зээл дээр витамин С 4 сар ухаан 55,000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа бол витамин D-ийн тухайд 25,000 төгрөгөөр 60 ширхэг худалдаалагдаж байна. За энэ 60 ширхэг 1 сар ухах хэрэглээ. За харин феферонлааны тухайд гэх юм бол тунгаасаа шалтгаалаад 55,000 төгрөгөөс дээш үнэтэйгээр худалдаалагдаж байна. Харин арбидолын тухайд гэх юм бол мөн тунгаасаа шалтгаалаад ойролцоогоор 80,000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа. Цар тахлын нөхцөл байдал хүндэрч халдвартай иргэдийн тоогоор дэлхийд тэргүүлэх болсон Монгол улсад өнөөдөр 200 сая төгрөгөөр юм авах хүн цөөхөн байгаа. Өдрийн талх арай ада авч байгаа иргэд эмэнд 200 сая төгрөг зарахгүй байна. Өнөөдөр мэдлэр ковидын халдвар авсан 80,733 хүн байгаагаас боломжтой нэг нь гэрээр уух юм авч боломжгүй нэг нь гэртээ хүндэрхээс өөр харахгүй болж байна. Гэр бүлэрийн халдвар аваад байгаа тохиолдолд 4 хүний эмний мөнгө 2 сая төгрөг болж байна. Бид эрүүл мэндийн даатгал төлдөг, яах гэж юунд зарцуулах гэж төлдөг вэ? Өөрт хэрэгтэй эмнүүдээ хөнгөлттэй үнээр авч чадахгүй байхад эрүүл мэндийн даатгал юунд хэрэгтэй вэ? Ингээд коронавирусын халдвараар өвчлөд байгаа иргэнтэй утсаар холбогдож бодит мэдээлэл авлаа. Сэтгэл сэргийлэх зорилгоор гэр бүлийнхэнтэй уулгаа гэдэг ийм зөвлөгөө болсон. Ингээд өрхи эмчлэлт маань өгсөн учраас бидний зардал бол одоо энэ 200 мянгаар тогтбол дахиад цаашаа бас хэрэгтэй байна гэж бодож байна. Тэгээ би одоо энэ чинь юу гэж бодож байна гэдэг зэрэг хамгийн гол нь энэ цар тахлын эсрэг хэрэгжилж байгаа эрүүл мэндийн даатгалын хөнгөлөлтөнд оруулж өгөөч гэдэг хүсэлтийг тавьмаар байна. Орос улбан улсад арбидол 260 рублээс 493 рублийн хооронд худалдаалагдаж байна. Энэ нь Монгол төгрөг шилжүүлвэл 10,000 төгрөг юм а. Гэтэл манай улсад хотын зэрэглэлээс шалтгаалan эмийн сангуудад 44,000-аас 56,000 хооронд худалдаалагдаж байна. Харин дархлаа дэмжих вирусээс эсэргүүлчлэхэд феферонлааны тухайд 1 сая тонн 50,000, 3 сая нь 70,000-аас 82,000 хооронд байна. Эмийн Амраг өсөлтөд шударга өрсөлтөд хэрэглэгчдийн төлөх газар болоод засгийн газраас ямар хяналт тавьж байгааг тодруллаа. Бидний хувьд бол энэ эмнэлгийн хэрэгслийн хяналт зохицуулалтын газар гэж байдаг. Энэ газартаа бол хамтарсан ажиллагаатыг эхлүүлэх гэж хамтарсан өдрөдөмж батлаад юм ажиллагаалт нь гарч байгаа. Энэ дээр бол бид нар ялангуяа нэг импортаар юм оруулж ирдэг. Энэ Терамед, Монс фарм, тэрэд Ачүр, Аас фарм, Энто, Монгол импекс концерн, Евро фарм, NG United фарм, Метролаки фарм, Монгол фарм гэдэг ийм газрууд дээр бол ялангуяа нэг импортын тусгай зөвшөөрлийг эзэмшиж байгаа. Халдвар осын иргэд гэрээр тусгаарлагдсан эхний ээлжид өрхийн эмнэлэгтэй хандан зөвлөгөө мэдээлэл авч байгаа. Өрхийн эмнэлгүүд ачааллаа дийлэхгүй төрч байгаа ч өрхийн эмнэлгийн санхүүжил дээр ковидын багц гаргаад байна. Энэ багцад юу багтаж байгаа, ямар иргэдэд төрж байгааг тодруулсан юм а. За, ковидэр өвдсөн нөгөө хөгжлийн бэрхшээлтэй одоо архаг хууч өвчтэй хэвтрийн гэсэн үг. За, амжиргааны төвшин доогуур одоо эмзэглэлийн айл өрхтөө өгчээсэн гэр бүлийнхэнд нь. За, нэг хүний эмчилгээний үг гэхэд нэг юм багц болгоод одоо тэр багцны дотроо Д витамин, тэгээ ийм тан витамин С, тэгээ витамин грип гэдэг ийм витаминууд өгчээсэн. Тэр нь нийлээд одоо нэг 10 хоногийн эмчилгээ гэж үзээд 30,000 төгрөг нэ. Одоо зар үнэтэй тийм юу өгчээсэн мэн багц. Эмчнэр ачааллаа дийлэхгүй төрч өдөр шөнөгүй ажиллаж байгаа ч нэмэгдэл байхгүй байгааг хэлж байна. Энэ хэцүү цагт иргэд өвдгөөсөө урьдч дархлаагаа дэмжихийг анхааруулж байна. 2020 оны 1-р сард COVID-19 халдвараас урьдчилан сэргийлэх зорилгоор агаарын хилээ хасан. Тэгвэл ирэх 7-р сарын 1-ээс хилээ нэх шийдвэрийг засгийн газрын хуралдаанаас гаргаад байгаа. Гэвч халдварын тохиолдлын тоо буурахгүй, дотоодын нислэгийн тоо тодорхой болоогүй зэрэг нь жуулчдын урсгалыг татахад сөргөөр нөлөөлж эхэллээ. Мөн онгоцны плетийн үнэ хэтэрхий өндөр байна гэх шүүмжлэгийг хилийн чандад ажиллаж амьдарч байгаа иргэдийн зүгээс эргүүлэх болж байна.
Цар тахлын улмаас агаарын тээвэр аялал жуулчлалын салбарууд хамгийн хохирламсан тэгвэл өдгөө дэлхийн улс орнууд эдгээр салбаруудад дэмжих бодлогыг хийж байна. За тухайлбал Европын холбооны улс орнуудад ирэх сараас эхлэн хоорондоо нислэг үйлдэх тохиролцоонд хүрсэн мөн Хятад, Японы тэргүүд хэд хэдэн улс орнууд жуулчд хүлээж авах зарласан. Манай улсын хувьд ч агаарын хилээ нээж аялал жуулчлалын салбараа идэвхжүүлэхийг зорж байгаа. Цар тахлын нөхцөл байдал амаргүй байгаа энэ үед гаднаас ирэх, гадна дотны иргэдэд ямар шаардлага тавих вэ гэдэг асуудал байгаль орчин аялал жуулчлалын яам, зам тээврийн хөгжлийн яам, мэрэгжлийн албаны ирэх газар, Монголын жуулчлалын холбоо зэрэг төрийн болон төрийн бус байгууллагын төлөөлөл оролцсон ажлын хэсэг байгууллагч тодорхой журам боловсруулан улсын онцгой комитет үргэлжсэн юм байна. Ямар хүмүүсүүдийг хүлээж авахын PCR эсвэл хоёр баг